Good morning. Компьютерыгаа машинд үлдсэн гэж бодсон чинь харагдахгүй байх юм. Оюун. Тэр маргааш маа найзууд саксны багийнхан гэх юм. Уулзаад нөө seafood boil идэх гэсэн. Тийм болохоор өнөөдөр дэлгүүр орч магадгүй маргааш ч юм. Нэг тиймэрхүү юм гэж бодод. Тэгээ би энэ нөгөө нэг өдөр орой олсон авсан юм. Тэгчээд өглөө үссэн гээд амар амарцаад тахлаар leave-in conditioner гэдэг юм түрхсэн чинь ингээд амар хугаа юм шиг тослог болчихлоо. За, одоогийн байдлаар нэг иймэрхүү юм. Яа, би бүр нэрнгэсэн үнэндээ чиний мэдээ нүү. Би одоо турна гэж бодож байгаа. Тэг би киро барьж байгаа. Барих гэж байгаа. Бариг байгаа. Удахгүй барина. За, 11 өнгөрч байна. Одоо жоохон юмаа хийж байгаа. 12-оос lunch time. Өндөр lunch-гүй, so ажлынхнараа нэг юм идэх байх. Yeah. Манай lunch-ны өрөө. Lunch time. 아, 저거 치우셨다. 나 이거 치워. 아, 자, 그. Ажиллаа тарчлаа. Яа, би бүр шал дэмий өглөө өсөө тусалж яг ингээд нэг юм бүх тослог өстэй юм шиг харагддаг. Гэтэ ингээд харцааж яснаас дээр ч юм шиг битгүй. Та нарт аль нэр нь? Энэ гэхдээ яг leave-in conditioner болохоор уг нь амар гоё юм л дээ, ингээд өндөр нь ч гоё, өсөж ингээд нэг амар moisture хийц юм шиг болгодог. Гэтэ энэ хэсэгтээ төрөхсгөөс юм болов. Right. За, одоо ямар ч үсэн явж хүүхдэд аавна. Хий 500 болж байна. Хүүхдэд авчиад гэртээ буулгачаад тэгээ чуу хөлөж аваа чуу ирэхлээр тэгээд үлдээ гэж юм дээ. Манай хоёр тэндээ. Hi. Hi. Lion. Why? Оо, ингэж сууд юм уу? Шууд анги дээр ингэ уучдаг юм. Компьютерээс ажруулж байна. А, унтраа гэсэн юм уу? Шинэ карт болсон. Оо, бүр шинэ компьютер болсон. Хуучин, гэхдээ миний хувьд шинэ хой. Нэг сургуулийн өмнөөс авсан юм. Өмнө мэдээлэлүүд хадгалагдсан шүү дээ. Баггүй. Энэ донод авчирсан байна. Их тавг. Тэгээ яагаад хүн болгоо намайг амсгая гэж бодсон юм. Ямар хөөрхөн. Ингээд тавьчих. Саадлаа муухай. Ямар гоё юм те. Загвар магвар нэсэн гоё. Тэр навчинаас өөрхөн. Би энийг аваад. Өнөөдөр манай саксны багийнхаа тэмцээнээс өмнө жоохон сууя гэд тэгээ манай цохоор болсон байхгүй. Тэгээд би за за, тэгвэл би хоол молоо хийчих гэд, тэгээ би сая ажлыг хараад Хоолныхоо материалыг авчиад одоо харж байна. Ямар шиг нөгөө хийх хоолой процесс болохоор ингээд яг авч байгаа юм маань байхгүй болов, заавал тэрийг авах гад дэлгүүр орох. Тэгээд уусаа ингээд нэг юм аавна гэж бодчихонгууд тэрийг авч чадахгүй болохоор би тэрний амар стресс хийдэг. Тэгээд аван жишээ яг ингэ хийнэ гэж бодож байна. Ямар ч байсан юмнуудын аюу явчихлаа. Авчихлаа, одоо гэртээ харж хоол эхлэв. Ойрч амар ядраад байгаа. Ягаад юм бэ? Амар нойрон амар. Тийм л бол нойрон байл, амар лазан хөдлөл. Яа, гэртээ очиод бас би өөртөө ингээд жоохон төвөгөөд авах дуртай төрлийн юм шиг байхгүй. Одоо үгүй, би зүгээр л ингээд like пицца захиад ч юм уу, дахиад махиад зүгээр захиад ч юм уу байж байгаа л шүү дээ. Тэнгүүд ингээд яг нэг юм гоё хоол хийж өгмөр санагдаад, тэгээд тэрнээсээ болж өөрөө бас ингээд стресс авч байгаа байхгүй. Материал нь олдохгүй бахан дэлгүүрээр гэсэн. Тэгээд одоо ямар ч байсан хэцүү болохоор ярьж хоолой хийдэг. Хоол хийх процесс маань бас хөөрхөн болно. За, одоо явах дээ. За, би одоо хийх байгаа хоолыг хэлцээ. За, би pepper shrimp хийж байгаа. Сам хорхой шарна. Тэгээд юуны хавчны хөл чанана. Тэнгүүдээ хавчны хөлөндөө тийм ингээд дүрдэг гоё соус хийн. Ер нь бол seafood boil хиймээр байгаа. Тэгээд тэг нэг хам хад штэ. Мантууд орож иддэг. Тэгэхээр надад манту байхгүй байсан. Тэгээ би манту үсээ өндөр хийж чадахгүй байх. Тэгээд амжихгүй байх угаасаа. Тэгээд тийм манту бишээ. Тийм гахамны мах авсан. За, гахааны мах маань бараг цаг 2 цаг чанжиж шиг гоё болдог. Тэгэл би яг ороод хийх бол болохгүй. Тэгээд би өгөрцөний салаад хийн. Хятад маягийн. Тэгээд би өндөгний шүл хийн гэж бодож байгаа. Тэгтээ яг хийх гэсэн мэдэхгүй байна. Яг нэг юм их бол. Гэхдээ нэг 5 л хүн ирж байгаа. 5 6 ч юм уу. Тэгээд чүги бит хоёр ч юм уу. Тэгээд ерөнхийдөө бол гайгүй. Би одоо гэртээ харах гэж. Йоо. Ер нь л жоохон хүнд өдөр байлаа. Би өдөр цайны цагаараа gym орсон. Тэгээд нэг 40 минут орчим юм уу дасгал хийгээд, тэгээд буцаад ажилдаа очиод нэг жоохон хоол дэрс бэлтцээсэн, тэрийг идчихээд, тэгээд л ер нь жоохон ажиллаараа сууж байгаа л гарсан. Баг 3 дэлгүүр орсон юм. Тэгээд нэг яг нэг дэлгүүрт нэг гоё юм байхгүй. Яаж яхад ингээ нөгөө Chinese хоол хийж байгаа жишээ нь стейкэн дээр шахах бол хөтлөөр таа шүү дээ. Яг юм Chinese төв маягийн хоол хийж байсан болохоор миний хүссэн байх бас. Аа, тэгээ амталсан тофу гэх. Миний тофуны амталж авсан, тэгээ бүрийг try хийж үзмээр байх. Гэртээ зөө. Аа, pork belly хийх чинь. Тэгээ заяа pork belly-г мантуунд хавчуулж иддэг pork гэдэг шүү дээ. Ер нь тиймэрхүү стилээр хийн. Тэгээд ийм томыг авчаад би ерөнхийдөө ингэж хэрччихдэг. Тэгээд энэ, за, би энийг харуулъя заяа та нарт. За, ингэ хэрчин заяа. За, pork belly-га ингэ хэрччихлээ. Энэ гэхдээ жоохон ихтэж магадгүй юм шиг те. Маргааш lunch анд авч. Ерөнхийдөө тос ашиглаад, ер нь гэхдээ pork ч өөрөө амар тосрох гэж дээ. Гэтэ жоохон тос ашиглаж агаад pork хийгээд жоохон хайр тогтоотл нь шаарддаг байхгүй юу? Би хэдэн талаас нь. За, угаасаа л тостой болохоор тийм амар их тос хийхгүй. Тийм. Хураахан. За, багуулж байна. Одоо туслахтай олж. Аа, нэг юм гурван өгөрцөө арилгач. Нөгөө нэг гоё ярих уу эсвэл зүгээр бүтэн ярих уу? Гоё ярилцах гэж ярьсан. Хийдэ. Аа, за, гоё ярилцах. Тийм хятад хоолнд ашиглагддаг ийм minced garlic авсан. Тэгээд энэ ерөнхийдөө Америкчуудын бүтээгдэхүүн юм билээ. Тэгэхээр chicken нэмээд өгчих. Ачи. Будаа тийм будаа идэхгүй. Chicken сэтгэт. Идчихлээ. Нии. Өснө мэдэхгүй шоколад мэдлээ. Аа, хүүхдүүд ч хэцүү юм. Candy is the candy should be like banned for like murders 5 настай хүүхдүүд. Like it should be like illegal to sell people candy to kids. Маа би сая нойтон гараараа ус амар хатсан ус усыг хийж шин. Careful, careful, careful. Can cause a fire. Ингэж арилдаг байхгүй. Нөгөө хятад ресторантны арилдаг. Энэ дэглэмээ усаад байна шүү. Тийм би юм бариагүй. Үнэхээр ингэж шараад яа ийм болчихсон. Би тоо гэрээ. Капсаа зөө. Шараад нэг юм болсон. За одоо энийхээ тосыг нь авна. Тэм өөр хүмүүс яаж хийх юм бэ? Би тоо. Яаж чадсан юм бэ? Тосыг нь ингээд өөрөө юм чүгээд. Ингээд тосыг чүгсэн заяа. Тэгээд энэ шиг бол амтлагчудаа хий. За ерөнхийдөө би өөрийнхөө амтлагдаг амтлагыг хийж би заяа санаа. За өнгө оруулахын тулд ийм dark харагдаж байна. Dark soy sauce. Тэгээд энгийн soy sauce. Энэ лаврын навч. Нэг гурван юм байна. За дөрөв. Хөөцөний амтлагч. Энд чинь даал өнөх. Ингэж хийгээд. Тэгээд нэг юм five spices гэдэг амтлагч шүү дээ хятад. Тэрнээс тэгээд ерөнхийдөө энэ амар амт оруулдаг заяа. Нэг тийм хятад хоолны амт ордог. Хамгийн сүүлд нь 9 чихэр. За тэгээд нэг тийм Тэгээд би биш ус чийж байлаа шүү. За одоо shrimp хийн заяа. Shrimp болохоор амархан ийм shrimp авсан. Жууласкагийн түүхий shrimp бүх юмтай бол. Тэгээд энийг одоо хийгээд угаа явж гисэн гэхээр. Оо энэ яг зүгээр үү? 70 он л өнгөрчихөж юм л та. Хөд болсон жоон тайгаад угаач хэмээг явж. Тэр нь бол зүгээр ингээд бас машин авах хэрэггүй заяа. Ингээд толгойн ингээд аваад тэгэл ишээ хийгээд хад болсон заяа. Тэсээ угаацсан сон ингээд хаачихсан. Энэ ч монголоор юу гэдэг вэ? Сам хоргоо. Сам хоргоо дасчих чинь. Энэ угаасаа хятад газруудад идэнгүүт угаасаа нурууны баста байдаг ахгүй юу? Тэгэл тэрийг нь тэгээ нэг It's not just the was, the guts and like everything. Зүгээр л идчихсэн шүү дээ. Тэг shrimp шаардсан. Shrimp бол дээр сайхан угаад толгойн авчингуудаа эрдэнэ шишийн сартуул хийгээд тэг ингээд гоё crispy болгохын тулд эрдэнэ шишийн сартуул хийгээд тэг сарна. Ерөнхийдөө амар хурдан болдог болохоор нь гаргаад Oh, god damn. Careful, close your eyes. Энэ shrimp бол ер нь бол амар хурдан болно заяа. Одоо энийг ингээд Улаан болцвол тэгэл те. Тэгээд тийм нэгтэл нь Тэнгүүд шууд улаан болоод. Тэгэл нэг минут гарan шалсангуудаа өгүүлээ. Тэгэл нэг минут гарan байлгаад гоё юм crispy болох хэрэгтэй. Талга молго яагаад. Йога хийгээд байгаа юм шүү. Халапеньо шарсан юм. За тэг би ийм сарнас авсан. Гэхдээ ориг сарнас таамаг хийж болно. Тэг би нэг анх удаа цай хийсэн юм байна. Burns really fast. Тэмдэн сарнас хийгээд. Тэгээ цааш шалсан шүнтэй хийгээд. Чи юу лаги? Аа? Чи юу лаги? Угаасаа тагш. Надад давс юм. Нэг хийгээд хийснээсээ хоёр дахин илүү эсэн ч гэх юм. Сахар. Тэгээд нөгөө давс чи амар давсдаг. За, хоёр дахин биш ээ, ингэж болов. Би мушгүй, би мушгүй. Буухан нэгээд. За, тэгээд хаглаа. За ийм хоол идчихвэл танах авраг авраг авах юм байна. Бих байна. За би хийя, би. Чи хий. Солиотой. За чи нэг аваад try хийдэ. Сая хуруугаад бол сайн гоё байсан. За. Амтай нөө. За үрсгийн салах ингээ одоо. Мань зураглаач сайн аваарай. Дандаа нэг хөдөлгөөн юм авчихдээ шүү. За зүгээр чиний гарыг чинь л аваач. За үрсгийн салатыг ингээ бүгднийг нь хууж агаад би одоо үрсгийн салат амар дуртай. Амар дуртай. Доош нь харуулж агаад ингээ зодно. Энд нэг ингээд нэг гоё болчих юм би яг ч. Амар хичтэй юм байна. За cucumber salad. За ерөнхийдөө ламхуу илсэн ч хэр заяа. She doesn't measure. She just wings it. Тэгээд soy sauce. Kikkoman, Pepper, black pepper, улаан pepper. crushed red pepper, Тэгээд сармис. garlic. The garlic is very important. Би амар sesame oil дуртай. Нэг нэг гоё нэг үнэр тэгээд амт оруулаад хэрэгтэй. It's good. That's favorite oil. Жохон л хийгээл амар амт ор. Pork маань бараг 40 минут буцалж байна. Иймэрхүү харагдаж байна. За дээш болохоор би ийм тофу амталсан тофу шаргаж байна. Хогийн сам хийцээ. Нэг ийм амтлагч хятад дэлгүүрээс авсан. Гэтэ махцах шарах хэрэгтэй гэсэн би бол тэхгүй. Тэггүй зүгээр тофуг л ингээ амталж байна. Тэ? Тофу чи vegan мах. Cheers. Зөндөө цаг баг гогоо болохоор би сая гараад бүгдийг нь хэрччихлээ. Тэгээд одоо ингэж тавиад жоохон 10 минут буцалгаад тэгэл илүү гой зүйлрэх. Тэгээд болцсон. Ер нь бол яг адилхан мэдрэмжээр л бүгдийг нь хүснэ. Зя бараг хоолнд болчихлоо. Энэ саяны үзүүлсэн бүх амтлагчийг холлоод хийсэн. Гэхдээ дээр нь бас баахан сармис хийсэн шүү дээ. Энэ тофу, энэ тофу гэхдээ надад нэг таалагдахгүй нэг авсан амтлагч нь жоохон сонио амттай байсан. Тэнгийнх ханы мах. Тийш будааг шатсан. Тэг би одоо өндөгний шүл хийх ёстой байхгүй. Гэхдээ би бас амар ядарч байна. Бага хоолын юм нэгэн зэрэг хийсэн чи би сая эдрийг цаг цаг би гэртээ 6 гэж орж ирсэн гэхлээр чинь цаг 10 минутанд хийсэн байна. Тэгэхээр амар хурдан хийсэн байна. Хүмүүс ирчүүл ана гэж санаа зовоод. Тэгээд яг одоо өнөөний шил хийхгүй. Ядарчлаа. Оо, тэгээд энийг явуулсан чамна. Биднийга Цэрэн чонтод амсуулцгаая. Цэрэн чонт. Гоё. Oh, yeah. It's like perfect. Not too much, like it's like perfect. За, харин хувцас өмсөд хийчээ. Наа болгочих заа. Хоол идэх хүмүүсээ үлээж. Хайсан. Хайсан гэнэ. I don't like that. За за за. I don't like it. Сам кэмээ үг авч гисэн iPad дээр юм үзсэн. iPad шиг tablet. Amazon tablet. Ийм миний мах гэхдээ түлэг түлэгцэн шиг харагдах юм. Юуны мах вэ? Гахааны мах. Түлэгдээгүй шүү.